Сайн уу? Ганаа бичлэг үзэж байгаа бүх хүмүүстээ өглөө, өдөр, оройн мэндийг хүргье. За би өчигдөр санаандгүй байдлаар Солонгосын нэгэн YouTube хуудсанд тавигдсан монголчуудын талаарх ганц видеог олж үзсэн байгаа. Тэгээ энэ бичлэг болон бичлэгд орох Солонгос хүмүүсийн сэтгэгдлүүд бяцхан анхаарлыг маань татлаа. Тэгээд та нартаа орчуулж уншиж өгье гэж бодсон ба. Тэгээ энэ бичлэг нь болохоор хандлт авах зорилготой AI бичлэг байгаа байхгүй юу? Монголчуудын талаар хэн нэгэн сурвалжлага хийгээд дүрс бичээд хоолойг нь уншсан тийм бичлэг огт биш. ChatGPT-д суурилсан хиймэл оюун ухаанаар бүтсэн монголчуудын тухай 1 минутын бичлэг байгаа. За бичлэг байршсан энэ сувг нь болохоор 200 сая үзэлттэй 70 мянган дагагчтай зөвхөн short video буюу богино бичлэг 160-ыг оруулсан юм сувг байна. Зөвхөн монголчуудын тухай ярьдаг сувг гэж ойлгож болохгүй. Олон орны хүмүүсийн зан чанар аж байдлын талаар богинохон видеонуудыг оруулдаг ийм сувг байгаа. Тэгээ би өнөөдөр Монгол эмэгтэйчүүдийн талаарх ярьсан бичлэгийг та нартай танилцуулах чинь. За энэ бичлэг нь 2 сарын өмнө тавигдсан 4 орчим сая үзэлттэй 1000 гаруй сэтгэлдлийг бичсэн ийм олон хүмүүсийн анхаарлыг татаж чадсан бичлэг байгаа. За ингээ бүгдээрээ Монгол эмэгтэйчүүдийн талаар Солонгос YouTube сувг юу ярьсныг сонирхцгаая. За манайхан Ганаа Киалсхан өнөөдрийн энэ бичлэгээ маань та бүхэнд маань хүрэхэд ивент итгэж оролцож байгаа байгууллага танилцуулъя. Та нар маань гүйлгэлгүйгээр сонсоод аваарай. Монголоос Солонгос руу ирж суралцах гэж байгаа болон Солонгостоо сургуульд элсэх хүсэлтэй байгаа бүх оюутнууд маань анхаарлаа нааш нь хандуулаарай. Солонгост ирж боловсролоо дэвшлүүлмээр байдаг яг юунаас эхэлж яаж хөөцөлдөхөө мэдэхгүй байгааз ямар мэрэгчлэр аль хотын аль сургуульд суралцах хэдэн төгрөг төлөөд хэр хугацаанд сурах гэд асуудлууд олон толгардаг. Тэгвэл энэ бүх асуудлыг цогц шийдэж чадах Айтопиду сургалт зуулчлалын байгууллагыг танд санал болгож байна. Би энэ байгууллагаар дамжуулж анх Солонгос улсад иржсэн. За Айтопиду маань анх 1998 онд Солонгос улстай байгуулагдаад 2010 онд Монгол салбараа нээжсэн. Одоогийн байдлаар Монгол улсаас гадна 8 оронд маш амжилттайгаар үйл ажиллагаагаа явуулж байгаа туршлагатай, найдвартай сургалт зуулчлалын байгууллага байгаа. Та бүхэн маань Айтопиду байгууллагаар дамжуулаад коллеж, хэлний бэлтгэл, бакалавр, магистр, доктор зэрэг боловсролын бүх төвшөнд зуулчлалын үйлчилгээг бүрэн авах боломжтой. Ердөө хүссэн сургуулиа хэлээд л элсээд ороорой. Айтопидугийн Монгол дахь салбар Улаанбаатар их дэлгүүрийн замын эсрэг талд байрлах Peace Tower-ын 11 давхар 1115. За харин Солонгос суралцж байгаа оюутнууд маань хажууд гарч байгаа утсаар холбогдоод зөвлөгөө аваарай. Би Айтопиду байгууллагаар зуулчлуулаад анх Солонгост иржсэн учраас эргэн тойрныхоо бүх хүмүүст энэ байгууллагыг ямар ч хэрэгэлзээгүйгээр санал болгодог. За та нар маань очиод зөвлөгөө аваад уулзаад үзээрэй. За бичлэгтээ бүгдээрээ анхаарлаа хандуулъя. За энэ бичлэг маань ерөнхийдөө би 2 бичлэгийг нэгтгээд нэг бичлэг болгочихсон байгаа. Хоёулаа нийлээд 2 минут 16 секунд болж байгаа шиг байна. Бүрэн бичлэгийг бүгдийг би та бүхэндээ үзүүлэх юм бол зохиогчийн эрхээс хамаарат бичлэг маань та нарт хүрэхгүй байх магадлал өндөртэй учраас таслаад шууд орчуулсан яриа авчи. За ингээд бүгдээрээ бичлэгтээ анхаарлаа хандуулцгаая. Солонгос залуус Монгол гоо бүсгүйтэй болцохдоо мэдрэх соёлын шок гэсэн байна. За эхлүүлье. Монгол бүсгүйчүүдийн гоо үсгэлэн гинэ. За орчуулах юм бол Монгол бүсгүйчүүдийн царай төрхөн Солонгос эмэгтэйчүүдтэй тун төстэй, тэдний 90% нь Солонгос хүн гэж андуурмаар харагддаг бөгөөд мулаан шиг зөөлөнг дорны төрхтэй гэсэн байна. Орос цус жоохон холигдсон юм шиг харагддаг. За тэдний тэнцвэртэй бие галбар нь урлагийн бүтээл шиг гайхамшигтай гэсэн байна. За хоёрдугаарт гэр доторх бэлгийн соёл гэсэн байгаа. Монгол бүсгүйчүүд махыг өдөрт 3 эздэгтэйгээ адилхан ирчүүдийг ч гэсэн ухаан жолоог үздэг гэхэд хэсдэхгүй. За орон хөдлөөд тав тухгүй байх юм бол шалан дээр дэвсгэр дэвсээд яахчгүй чөлөөтэй харьцаанд ордог гинэ. За 3 дугаарт шууд илэрхийлэл. Чингис хааны өр удам болох монгол бүсгүйчүүд нь таалагдсан хүндээ шууд сэтгэлээ хилдэгэ. За корона туссан Солонгос эрхтэй биш л байх юм бол ер нь хүлээхгүйгээр шууд хурдл гээд үнсэн гинэ. Тэгээ тэдний энэ шулуухан хандлага нь Солонгос ирчүүдэд шин сургаагийн мэдрэмжийг төрүүлдэг гэсэн байна. За дөрөвдүгээр нь илэн далангуй шударга зан чанарын талаар ярьсан байгаа. Монгол бүсгүйчүүдийн хувьд үнэн шударга байдал нь их чухал. Тэд заримдаа өчигдөр эрэгтэй найзтайгаа архиуж байгаа кадр тасарчихсан гэх мэт яриаг ямар ч санаа зовлтгүйгээр өрдөө хэлчихдэг. Тэгээ энэ илэн далангуй шударга зан заримдаа хэтэрхий шууд юм шиг санагдаж болох ч гэсэндээ энэ нь тэдний соёлын нэг хэсэг шүү гэсэн байна. 5 дугаарт хайрын илэрхийлэл гэсэн байна. За Солонгост рамён мөггүй халле гэхээр романтик цагийг хамтдаа өнгөрүүлэх үү гэсэн утгыг илэрхийлнэ.
За тэгэхээр Монголд гэрт чинь хүргээд өгөө гэсэн үг нь манайхныхаар рамёмуку калле гэсэнтэй утга нэг гэсэн үг ээ. Тэгээ гэрт нь хүргээд өгчих юм бол ерөөхдөө бол зоолттой та хоёр цааштай бүтэх болно гэсэн утгыг илэрхийлсэн байна. Монгол эмэгтэйчүүд, Монгол бүсгүйчүүд цэцэг шиг эмзэгхэн 10 залуугаас илүүтэйгээр мадунсог шиг ганц л хүчирхэг эр хүнд татагддаг. Бие махбодын хувьд хүчирхэг хатуу биетэй эрчүүдийг илүү үздэг болохоор болзоон дээрээ махаар дайлдаг нь үүнтэй холбоотой гэсэн байна. Мах идвэл том биетэй хүчтэй болно гэдгийг ойлгох шиг байна л да. Монгол эмэгтэйчүүд гэрэлснийхаа дараа ухаантай байгаад нөхрөө хаан шиг хүндэлдэг гэсэн байна. Дараагийнх нь өмнөх үеийнхэн нь эрэгтэй хүн бол хүчний ажил хийгээд л хоолоо олоод идчихнэ. За харин охин хүүхэд бол суралцах хэрэгтэй гэж үзээд октоодыгаа их сургуульд явуулдаг байсан. Тэгээ ингэснээрээ сургуульд орох үед нь хүүсийн хайрцаа тэнцвэргүй болж эхлээд эрэгтэйчүүдийн тоо их цөөрж эхэлдэг. За тэгээд яах вэ? Тэр дундаас ингээд монголчууд дундаасаа жоохон азтай байгаад хосоо оллоо гэж бодоход ботсон ч гэсэндээ нөгөө эрэгтэй айгуу залах уу, өдөржин арих уу, ажил хийхгүй байх нь элбэг байдаг гинэ. Тэгээ энэ бүхний эцэст гэр бүл амьдралын бүх хариуцлага нь эмэгтэйчүүдийн нууран дээр бүрэн ирдгээ гэсэн зүйлийг ярьж байна. Монголд 35сан эмэгтэйг ер нь бол хинч хүсдэггүй гэсэн байна. Гадаад төрх, бие галбар, чадвар гээд бусдаасаа нэг тутахгүй ч гэсэндээ 30 хүрснээс хойш сонголт бараг байхгүй болдог учраас 30 хүрэх юм бол ер нь тэр эмэгтэйг бараг эмэгтэй гэж үздэггүй гинэ гэсэн байна манайхаа. За тэгээд нэг зүйлийг хэлэхгүй бол болохгүй бах. Энэ бичлэгийг үзсэн Монгол руу явж үзэж байгаагүй Монголын талаар ямар нэг мэдлэггүй хүмүүс энэ бичлэгийг үзээд энэ бичлэг дээр гарч байгаа эмэгтэйчүүд бол Монгол бүсгүйчүүд юм байна гэд 100% итгэжсэн байгааг би энэ сэтгэлүүд дундаас олж харсан. За тэгээд юу ч гэсэн бүгдээрээ сэтгэлүүдийг уншия. За би солонгос хүн л дээ, хүчтэй, ер нь бол их төвчээртэй, бас цээж томтой гинэ. Тэгээ ажил хийж яхад гадаад хүмүүс надаас та монгол хүн үү гэж айгүй болоод асууж исэн. Тэгээ яагаад тэгж асууж ирснээ нь одоо л ойлгож байна. Ерөнхийдөө хүч чадал маань их, тэгээд солонгос ирчүүдээс ер нь би илүү болохоор намайг тэгж харсан юм байна л да гинэ. За гадаадад монгол хүмүүсийг дагуулад ажиллаж үзчихсэн. Найрсаг ажлаа сайн хийдэг бас солонгосчуудтай сайн зохицож чаддгаа гэж хэлсэн байна. За монголчуудыг дасан зохицох чадварыг сайтай гэж хэлсэн байна. За би яг одоо Монгол руу нисэх онгоц хайж байна. Тэгээ дахиж ганцаараа амьдрмааргүй байгаа болохоор зүгээр Монгол явж гэрлээ гинэ. Сайхан юм уу? Энэ бичлэг үнэн бол монгол эмэгтэй л яг муу юм байна гэж. Гудамжинд монгол эмэгтэйчүүд хүүхдүүдийг харахаар хүзүүн бүдүүн, эрүүл чирэг бие нь хүчтэй харагддаг. Тэгээ мах эздэгтэй нь холбоотой юм байна л да. За нөхөртэй эмэгтэйг оролдох юм бол амьгүй болно шүү. Эмэгтэйгээсээ олж монгол залуучууд амиа өгөхөөс нагуур зодтолж байсныг харж исэн. Найз маань монгол эмэгтэйтэй гэрлээд дараа нь салсан. Шалтгаан нь тэднийг ихэнхдээ өөрөө их ашгаа бодсон хүмүүс эдэг гэж хэлж исэн. Тийм болохоор нэх гой төсөөлөлтэй бити байгаарэ гинэ. Айгуу 40 жилийн өмнө наатаха хэлэхгүй яасан харамсмаар юм гинэ. Өмнөх ихнэр маань монгол хүн байсан. Тэгээд хуураад гэрээс гараад 3 жил болж байна гэсэн байна. Нөхрөө хаан шиг хүндэлдэг харин өөрийгөө хатан шиг авч явдаг гэдэг нь үнэхээр гайхалтай шүү. Зүрх гинэ. Монголд одоо биш ч гэсэндээ дээр үед зочин эрэгтэн эхнэрээ гаргаж өгдөг тийм заншил ёс байсан гэж сонсч байсан гэсэн байна. Үнэн байна. Өстө үнэн байна. Би нэг жил монгол охинтой үргэсэн. Хөөхөн эрүүл чирэг төрхөн Аазда ер нь бол олдохооргүй ярих ч юм бишээ. Зүгээр уулзаад л үз. Нөхрөө хаан шиг хүндэлдэг гэдэг чинь худлаа шүү. Би монгол эхнэртэй алгадуулж тэгээд зохиулж исэн эрэгтэй хүнийг харж исэн шүү гинэ. Манай дүү олон улсын гэрэлтийн тийм газраар дамжуулаад монгол эмэгтэйтэй гэрэлжсэн. Тэгээд солонгос тэрээд ердөө 15 хоног амьдарч агаад бүх мөнгө үнэт идэлгээд үнд хүрэх бүх зүйлийг нь хулгайлаад цутаачихсан. Тэгээ хожим нь ансаан дах үйлдвэрт ажиллаж байгааг нь мэдээд цагдаад мэдэгцэн гинэ. Тэгээ цагдаанаар хайж байгааг мэдэнгуудаа тэр эмэгтэй нь Монгол руу цугтцсан гинэ. За эрүүл чирэг эрэгтэй хүнийг хүсдэг нь бол үнэн. Гэхдээ энэ видеон дээр гардаг шиг хөөрхөн бүсгийг өдрийн бүхэл тайгаад ч олохгүй шүү. Видео ол хэтрүүлжээ л гэсэн байна. За цэрэгч явсан хугацаа маань хайрын ч гэсэндээ иргэншлээ солих дээр төвлөрч байна гинэ. Хүмүүсээ эхлээд толинд өөртөөгөө хараарэ гэж байна. Монгол эмэгтэйчүүдийн биеийн бүтэц үнэхээр гайхалтай юм аа гинэ. Мах сайн идэ гэсэн байна. За бусдыг нь мэдэхгүй ч нөхрөө хаан шиг хүндэлдэг нь бол бест байна. Таалагдчихээн гинэ. Өмнө нь манай сургуульд монгол оюутнууд солилцоогоор ирж исэн. Тэгээд спортын наадам дээр бүгдээрээ төрүүлээд явж исэн. Эрэгтэй эмэгтэй гэлтгүй спортод маш сайн гинэ. Төрөлт багаснаас болоод
хөх аюулт хүрж байгаа Солонгос. За гэхдээ бүгдээрээ гарцыг нь олдогч байсан Монгол руу явцгаая гэсэн байна. За манай хороололд нэг монгол эгч байдаг хүргэлтийн ажил хийдэг маш хүчтэй 2 хүүхэдтэй ч гэсэндээ өөрөө ачааны машинаа бариад хүргэлтээ тараадаг. Тэгээ өндөр өгцгөн том бараг Азийн хэмжээнээс давсан тийм өгцөгтэй гинэ. Монгол эмэгтэйчүүд үнэхээр гайхалтай, сайн тал нь гэрээ ажил сайн хийдэг, ямар нэгэн юм хийх үед төсвөр төвчээр айгүйх сайтай байдаг. Өөрөө хийх ёстой ажил гэж бодоод эрэгтэй хүндээ нэх актер даатгаад идэггүй, бүгдийг нь л ер нь өөрөө зохицуулаад хийчихдэг. Зарим цахилгаан гих мэд тийм мэдгүй зүйл дээрээ л тусламж авдаг. Манай оронд байдаг эрх танхи эмэгтэйчүүдтэй харьцуулах юм бишээ, харьцуулах огт боломж байхгүй. Тэгэд оройн цагаар ч гэсэндээ маш гайхалтай гэсэн мэн нэмэх 18 тал дээрээ сайн гэж ах шиг байна. За би одоо монгол эмэгтэйтэй үргэлж байгаа. Зүгээр л гэрт нь хүргээд өгье гэж хэлсэн. Тэгээ түүнээс хойш үерхэж эхэлсэн. Бусад зүйл нь бол бараг л ижилхэн. Гэхдээ бас өндрийн хувьд бол ер нь бол жоохон намхаан гэсэн байна. Монголд гоо сайхан бүсгүүчүүд санаанд оромгүй олон байдаг юм байна. Эсвэл гайхаж шүү гинэ. Анхны нүүдэлчин угсааны тэр онцлогоос шалтгаалаад эрэгтэй хүмүүс нь ан дайн хийхээр гардаг байсан. За эмэгтэй хүмүүс нь гэрээ ажлыг яг өөрийнхөө үүрэг гэж тэр үед ойлгодог байсан. Тэгээ бас бэлгийн харилцаа болон хүүхэд төрүүлэх энэ үйл явцыг өөрийнх нь ажлын л нэг хэсэг гэж үздэг болохоор бид нарыг бодох юм бол ер нь энэ тал дээр идэвхтэй чөлөөтэй ханддаг хүмүүс байдаг гэсэн байна. Бичлэгээр эмэгтэйчүүдийн бэлхүүс нь бүр айгүй нарайхан гоё юм аа. ЦЖС-г нь 2 ширхэг боулингийн бөмбөг шиг тийм том байна гэж байна. За тэгээд нөхөр нь ч юм уу те эрэгтэй нь гаднаас одоо хүүхд дагуулад ирэх юм бол яг л өөрийн хүүхчгээ өсгдөг гэсэн ингэж эмэгтэйчүүдийг ер нь тийм гайхалтай уужим сэтгэлтэй гэсэн байна. Би монгол их нэртэйгээ амьдардаг харахад ихэнх зүйл нь үнэн юм шиг байна шүү. Ер нь за биеийн галбар сайтайг нь хүлээн зөвшөөрч जैन нэмэх 18 тал дээр идэвхтэй энэ бас хүлээн зөвшөөрч जैन шулуухан байдал нь ч гэсэн үнэн байна. Хоол хийж өгөөч гэж хэлгээг нь ч гэсэн ер нь зөвшөөрч जैन. За ингээд ботсон чи ер нь бүгдээрээ л яг манай ихнэр байна. За бүгд нэг зүйлийг та нар мартаад ах шиг байна. Солонгос эрэгтэй хүн очлоо гэд монгол эмэгтэйчүүд бүгдээрээ та нарыг болно гэсэн үг биш шүү гэж байна. За манайхаа царайлаг байх ёстой гэдэг чинь өртөө дэлхийн нийтэд адилхан үнэлэгддэг зүйл шүү. Та нар өөрсдийнхөө царайг хараарэ гинэ. Монгол эмэгтэйтэй одоо ингээд уулзаж учирч найзалж үерхэж нөхөрлөдөг байсан. Тэгээд түүний дараагаар солонгос эмэгтэй бодогдохоо болсон гэсэн мэт. Миний таньдаг нэг монгол залуу байгаа. Солонгос хүн гэж андуурмаар биеийн чанга царайлаг яг дикс шиг санагддаг гинэ. Тэгээ сүүлийн үед морь унахаа болсон гэжсэн. Тэгээ би энэ одоо ингээд нэх урдных шигээ гоё биш байгаа гэж хэлсэн ч гэсэндээ үнэхээр гоё биетэй гэсэн байна. За өстө буруу орлох юм бол ах юм уу эрэгтэй дүүгийнх нь гарт өвхөн шүү гинэ. Юутай чачаага бэлтчихлээ Монголын хаана очих уу гинэ. За бэлтгэх зүйл нь за ер нь бол Монголын талаарх мэдлэг зайлшгүй хэрэгтэй шүү. Гадаад төрх бол тийм ч чухал бишээ. Тэгээд тиймээс та нар маань яараарэ. Монгол эмэгтэйчүүд солонгос албартнуудыг бодох юм бол 10 дахин илүү үзэсгэлэнтэй энэ бол үдэн шүү. За өмнө нь ажлын шаардлагаар нэг орон сууцны хороололд ороход урт талд нэг 2 монгол эмэгтэй байжсан. Тэгээ 20 литрийн ус дүүрэн 2 савыг тус ингээд бариад инээлдээд алхажсэн. Бүр үнэхээр гайхсан гинэ. Яг л гартаа юм нөө чипсний хот барьсан юм шиг хөнгөн шингэн явж ирснийг нь хараад их гайхсан гинэ. Тэгээ та нар бити мөрөөдөд гараа эндээ та нар борлогдохгүй бол Монголд очиод ч гэсэн борлогдохгүй гинэ. За амьдралдаа ингэж их цаг баримтлахгүй хүмүүсийг анх удаа харж исэн. Энтгэхгээс ч бүр 7 дор шүү. Тал нутагт амьдардаг болохоор тэгдэм болов гэж бодсон. 8 цагт уулзахаар туусан гинэ. Тэгээд 8:40 болж байхад өглөөний цагаа уугаад сууж исэн гинэ. Гэтэ Монгол эмэгтэйчүүд солонгос залуучууд дургу гэсэн гэж. Монгол бүсгүүчүүд бие бэлтрийн хөгжил их сайтай. Тэгээд солонгос залуу бол хангалтгүй. Монгол залуугаа хайгаад л яваад өгнө. За хуурч агаад баригдах юм бол ёстой үхдэг гэсэн шүү. Цус үзчихийж сална гэдэг гэсэн. Ер нь сэтгэлдээ л байж иж ойртоорой гэж зөвлөё гэж. Монгол хүмүүс ажил хийх тал дээрээ үнэхээр хичээнгүй байдаг. Хятадууд бас бүр тэс өөр шүү гинэ. Монголчууд ч үнэхээр хөдөлмөрч бас шүү гэсэн байна. Монгол хүмүүс ажилдаа чин сэтгэлээсээ хандаж биеийн хүч сайтай болохоор бусад орны хүмүүсээс бүр үнэхээр илүү үнэлэгддэг гэж байна. Тиймээс барилгын талбай дээр хамгийн түрүүнд монголчууд гэж дуудагддаг гинэ. Монгол хүмүүс маш цэвэр сэтгэлтэй, хөдөлмөрч үнэхээр сайн хүмүүс байдаг. Зайлмих гэж огт мэддэггүй солонгос хүмүүстэй ч сайн зохицдог гинэ. За найзуудаа Монголыг Хятадтай адилхан гэж битгий бодоорой. Монголчууд үнэхээр хөдөлмөрч
ажил сайн хийдэг бас үнэнч хүмүүс байдаг шүү. Манай улсын өмнөх үеийн яг Ахмадууд шиг гинэ. Солонгосын одоо настай хүмүүс айгүй ажилтай байдаг. Тэрийг хэлж байна. Яагаад ч юм бэ Монгол хүмүүс гэхээр бүр эргэлзээ, тэнгэлзээ огт төрүүлдэггүй шүү. Хайртай шүү Чингис хаан гинэ. Солонгостой хамт хүчирхэгжээд өөр Монголыг эргүүлэн аваарэ. Дэмжиж шүү гэж байна. Тэгэд нүүрсний уурхаатай багнууртаа дахиж очиж үзмээр байна гинэ. Монгол ах нарыг нүүж ахт нь харсан чинь бүр яг л дайчин ард түмэн юм байна лээ. Ганцаараа тавилга зөөгөөд өргөөд явж исэн гинэ. Солонгост Узбекистан, Казахстан, Кыргызстан гэд олон орны хүмүүс байдаг ч гэсэндээ монголчууд бол яг л солонгос хүмүүс шиг ингээд надад мэдрэгддэгэ гэсэн байна. Яг өөрийн улсын хүмүүс шиг бид нарыг санагддаг гэж хэлж байгаа. Тэгээ энэ мэтчлэн энэ бичлэг доор монголчуудыг маань магтсан сэтгэлдлүүд үнэхээр олон байсан. За ер нь 195% нь дандаа бидний сайн чанаруудыг бичсэн байсан. Монголч хүмүүстэй зөндөө их ажиллаж байсан, үнэхээр хариуцлагатай сайн хүмүүс байсан гэж бичсэн байсан. Мэдээж энэ олон 10 сэтгэлдлүүд донд сөрөг сэтгэлдлүүд ч гэсэн байсан. За гэхдээ тун цөөхөн байсан. Угаасаа л энэ бичлэг дээр маань Монгол эмэгтэйчүүдийн маань талаар янз бүрийн зүйл бичсэн байсан учраас түүнтэй холбоотой сэтгэлдлүүд олон харагдаж байна. За тэгээд өнөөдрийнхөө энэ бичлэгийг энэ хүрээд өндөрлүүлье. Миний бичлэгийг тухлан сууж таалан үздэг бүх хүмүүстээ баярлалаа. Дараагийн бичлэгээр дахин уулзтлаа. Түр баяртай. Миний бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дарж намайг дэмжээрэй.